Өмнөговь аймгийн эрдэмтэд. Өмнөговь аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал. Засаг даргын тамгын газар. Өмнөговь аймгийн шинжлэх ухаан, инновац, технологийн салбар зөвлөл. Омоо буржиган овогт Найдангийн Батсүх. Өмнөговь аймгийн Хүрмэн сумын нутаг Төгрөг хэмээх газар төрсөн. Усан морин жилтэй. Даран задралын нэг, дугаар 10 жилийн сургууль. Оросын холбооны улсын Москва хотын геологийн хайгуулын дээд сургуулийг тус тус дүүргэсэн. Уулын инженер, гидрогеологич мэргэжилтэй. Монгол улсын ардын багш. Шинжлэх ухаан технологийн их сургуулийн хүндэт профессор, газар зүйн ухааны доктор, геологи минералогийн шинжлэх ухааны доктор, Монгол улсын зөвлөх инженер профессор цолтой. Бүтээлийн товч намтар танилцуулга. 1975 онд Эрхүү хотын улсын их сургуульд Хөвсгөл нуурын ай савын голуудын гадаргын ба газар доорх урсац тархах ба бүрэлдэх зүй тогтол бүтээлээр газар зүйн ухааны докторын зэргийг хамгаарсан. Энэ бүтээлд Хөвсгөл нуурын усны балансыг анх удаа тооцож, энэ ай савын байгалийн усны баялгийн тархалтын зүй тогтлыг тодорхойлж зурагласан юм. Судалгааны үр дүн Хөвсгөл нуурын атлас хэмээх томоохон бүтээлд орсон ба Хөвсгөл нуурын байгалийн цогцолборт газар байгуулах нэгэн үндэслэл болсон. 1994 онд Оросын холбооны улсын шинжлэх ухааны академийн Сибирийн салбарын Эрхүү хот дахь дэлхийн царц тас судлалын хүрээлэнд Сэлэнгэ мөрний ай сав дахь геологийн орчныг хамгаалах тулгамдсан асуудлууд бүтээлээр геологи, минералогийн шинжлэх ухааны докторын зэргийг хамгаалсан. Энэ бүтээлд манай улсын хувьд геолог орчин хүрээлэгч орчны бие даасан үндсэн бүрэлдэхүүн хэмээн судалсан онцлогтой. Эх газрын эрс тэс уур амьсгалын нөхцөлтэй бүс нутаг дахь геолог орчин бүрэлдэх онцлогийг тодорхойлж, геолог орчин техноген тогтолцооны үйлчлэлийн нөлөөллийн чиг хандлагын дагуу геолог орчинд гарах өөрчлөлтийн тоон ба чанарын үзүүлэлтүүдээр анх удаа үнэлгээ өгсөн. Судалгааны үр дүн Хөвсгөл нуурын байгалийн цогцолборт газар байгуулахад Хөвсгөл нуур Жаргалантын усан санд зарсны аж ахуйг хөгжүүлэх шинжлэх ухааны үндэслэл боловсруулахад, Улаанбаатар хотын Дэвсгэр нутгийн инженер геологийн иж бүрэн зураг зохиоход, шинжлэх ухаан технологийн их сургуульд геоэкологийн мэргэжлийн сургалтанд тус тус ашиглагдсан болно. Судалгааны бүтээл, үгүйсэл, номын нэр, нэг сэдэвт зохиол 38, ном сурах бичиг 30, редакторлсон ном бүтээл 80, эрдэм шинжилгээний өгүүлэл 533, шинэ бүтээл патент 11, зохиосон зураг 8, үйлдвэрлэлд нэвтрүүлсэн ажил 155, нэг сэдэвт бүтээлийг нь удирдсан доктор оюутан 11, судалгааны ажлыг нь удирдсан магистр оюутан 35, дипломын төслийг нь удирдсан бакалавр оюутан 176. Өмнөговь аймгийн эрдэмтэд.